сайн байцгаана уу сонсогчдоо та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаа Индонези улсын Йожакарта хотоос тэгшээ. Наги мэдчилж байна. За энэ удаа хоёлаа анх удаага нэг хотоос хамтдаа сууж хагаад энэхүү подкастыг та бүхэндээ хүргэж байгаа юм байна. Тий. Тэгээд амар тийм сонь рандом хотоос тий. Тий. Йожакарта ч их шиг тий. Уг нь Индонези нисэл Жакарта хот гэдэг. Тэгээд ёо саяхан энэ оны эхнээс ахгуулаад монголчууд бас Индонези руу виз үе явдаг болсон юм байна. Тэгээд хэрвээ та нарт явах боломж олдвол бас Йожакарта, Балигаас гадна тий, Йожакарта гэдэг юм хот байт юм байна. Зочил нүгэл зочилж үзвэл зүгээр хот байна тий. Үзэх юм ихтэй тий. Соёл түүхийн их дурсан дурсахлуудаа сонирхолтой хот байла. Тий. Зяа за хоёлаа номроогоор тий. Номроогоо шууд орё гэж бодож байна. За тэгээд энэ удаа бит хоёр Наж гэдэг энэ номыг сонгож авсан байгаа. Энэ хүн ном нь болохоор Чикагогийн их сургуулийн профессор Ричард Тейлор, тэгээд Харвардын их сургуулийн профессор Касс Санстейни бичсэн 2008 онд хэвлэгдэн гарсан энэ ном байгаа юм. Жохон эртний одоо бид нар ихвчлэн тэг 2003-4 жилийн цагт ер нь хэвлэгдсэн номд ихвчлэн уншдаг. Энэ одоо 2008 оны ном сонгож авсан маань бас шок учир шалтгаантай. Тэр маань юу вэ гэхээр энэ оны те 2017 оны Нобелийн эдийн засгийн салбар дахь Нобелийн шагналыг энэ хүс номын автор Ричард Тейлор маань хүртсэн байгаа. Тэгээд Нобелийн шагнал хүртсэн эдийн засагчийн номын гол судалгаагийн ерөнхийдөө олон нийтэд ойлгомжтойгоор тайлбарсан энэ хүн Наж гэдэг номыг зориуд сонгож аваад тэгээд энэ оны Нобелийн шагнал юу ямар судалгаагаараа Нобелийн шагналын хүн хүртсэн юм бэ гэдгийг нь та бүхэндээ ярьж танилцуулъя гэж сонгосон юм байна. Тэгээд энэ дээр бас нэг сонирхолтой зүйл нь эдийн засгийн салбар дотор энэ профессор болохоор сэтгэл судлалын эдийн засаг гэдэг эдийн засгийн салбарт шинээр ургон гарч ирж байгаа нэлийн хүч авч байгаа тий. Тэр шин салбарын анхдагчдын нэг тий. Тэгэхээр тэр утгаар бас Нобелийн шагнал авсан энэ ном нь бас яг тэр хүний томоохон ажлыг одоо бусдад хүргэсэн тий. Томоохон бүтээл байгаа. Тэгээд та бүхэн бас санаж авах өмнөх подкастын дугаар дараас Undoing Project гэдэг тий. Хоёр еврей сэтгэлзүйч маань Amos Tversky, Daniel Kahneman гэдэг хоёр еврей сэтгэлзүйч эдийн засгийн шинжил салбарт Нобелийн шагналыг авсан байдаг. Тэр маань бас сэтгэл судлалтай холбоотойгоор эдийн засгийн салбарт Нобелийн шагналыг авсан. Ричард Тейлорийн хувьд юу нонцлог байх гэхээр энэ хүн маань илүү сэтгэл зүг эдийн засгийн салбар руу амьдралд ойрхон чиглэлээр нь холбож өгөөд тэрхүү салбарын судалгааг нь илүү өвчмтэй хөгжүүлэхэд хамгийн тийм ач холбогдсон дээр онцлогтой. За тэгээд ерөнхийдөө шууд ингээд ном руугаа оръё гэж бодож байна. Тэгээд ном руугаа орохдоо ерөнхийдөө нэг хамгийн гол концепт гэдэг нь тий тайлбарлаад концептууд нь тайлбарлая гэж бодож байна. Тэр маань юу гэхээр эдийн засагт ерөнхийдөө мэдээж эдийн засгаар сурсан тий одоо эдийн засгаар ажилтгэн бол мэдлэх нь ойлгомжтой. Тэрэн дээр юу хэрэг суралцаг байх юм бол юг эдийн засагт бид нар хамгийн анхны өгөгдөл гэж авч үздэг үе гэхэл эдийн засагт оролцогч хүн болгон бол рационал хүмүүс байдгаа гэж авч үздэг байгаа. Рационал хүмүүс гэдэг маань юу байдгүй гэхээр өөрсдийнхөө гаргасан шийдвэрт байнга үнэнч тэгээд нэг гаргасан бол тэрийг хатаагаа явдаг. Тэг хамгийн зөв шийдвэрийг тоон дээр үндэслээд тэгээд ямар ч нэгэн сэтгэл хөдлөл байхгүйгээр тэр шийдвэрээ дагаа явдаг хүмүүсийг рационал хүмүүс гэж хэлдэг. Юу гэхэд хар ухаанаа тий тайлбарлах юм бол тийм хүмүүс гэдэг. Тэгээд эдийн засгийн стандарт эдийн засгийн онол дээр бол рационал ийм хүмүүсийг сонгож авдаг. Гэтэл яг амьдрал дээр байдаг жинхэнэ хүмүүс маань хідэж тийм байдгүй шүү дээ, тий. Эхлээл би нэг өдөр кофе уумаар байв. Би ер нь цай дургуу гэж явж ирсэн маргааш би өнөөдөр цай уумаар байв. Би кофе дургуу гэл тий. Өөрийнх нь тухайн амьд яг жинхэнэ хүний бол сонирхол байнга өөрчлөгдөж байдаг. Гаргах шийдвэр нь тухайн орчноос ажиллаад өөрчлөгддөг. Гэх мэтчлэг эдийн засгийн онол дээр үздэг тэр рационал хүн бол чихэн амьдрал дээр оршдоггүй маа гэдэг нь угаасаа тийм зүйл байгаа. Тэгээд хэдгээр хоёр хүнийг бол одоо эдийн засгийн онол дээр гардаг рационал хүмүүсийг бол экоонс буюу эдийн засагчд, тэгээд жинхэнэ амьдрал дээр гардаг хүмүүсийг бол хьюманс буюу хүн гэж энэ хүн ном дээр авч үздсэн байгаа. Тэгээд энгийн хүн.
хүндтэй энгийн хүн гэж. Тэгээд энэ хүн номон дээр одоо тайлбарлахдаа энэ хүү хоёр эдийн засагчд буюу энгийн хоёр хүний хооронд ямар ялгаа гардгийг тэдгэрийг нааж гэдэг зүйлээр одоо наагийн дараа тайлбарлаа яваа гэдэг зүйлээр хэрхэн сайн тал руу өөрчлөх боломжтой вэ гэдгийг энэ дээр ерөөхдөө тайлбарлах юм байна. Тэгээд номны маань ерөнхий агуулга нь болохоор ном маань 5 хэсгээс том хэсгээс бүрдэж байгаа. 1-р хэсэг дээр нь энэ номны гарчиг болсон нааж гэж тэ яг юу ямар зүйл юм гэдгийг тайлбарлаад тэгээд сая хэлсэн эдийн засагч болон ердийн хүмүүсийн хоорондын ялгаа юунаас болоод гараад байгаа тэдгэрийг хэрхэн сайн тал руу төрөх боломжтой вэ гэдгийг тайлбарлана. Тэгээд үлдсэн 2-5 дугаар бүлэгтэр нь а 1-р бүлэгтээ тайлбарсан тэрхүү санаагаа тийм хийсвэр санааг ерөөхдөө тайлбарлагдсан ба тэрийг нь хэрхэн амьдрал дээр яг бодит байдлаар хэрэгжүүлэх боломжтой вэ тухай албал мөн санхүүгийн салбар эрүүл мэнд тий сонголтын хэрэгжүүлэл гих зэрэг амьдрал дээр ойрхон жишээн дээр тайлбарлаад юм явсан байгаа. За ийм юм байгаа юм. За тэгэхээр сая тгшээгийн ирчсэн эхнийхээ бүлэг рүү оръё. Тэгэхээр эхний бүлэг маань ерөнхийдөө бас энэ дээр шинэ концептуудаа тий бүгдийг сайн тайлбарлаж өгөөд тий. Тэгэд тухайн дараа гарах жишээ 2-5 дугаар бүлэг дээр гарах жишээнүүд дээр тэр концептуудыг бид нэр буцаад ашиглаад амьдрал дээр түүн хэлснээр тайлбарлагдана. За тэгэхээр хамгийн эхлээд орхосоо өмнө хүн яаж боддгэн, яаж шийдвэр гаргадаг гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр тайлбарласнаар бол ер нь тэгээд босоод бит хоёрын урд нь уушижсэн сэтгэл зүйн шинжлэх ухаантай холбоотойгоор номнууд төр нэлээд гарсан байгаа. Тэгэхээр хүний тарих маань тийм хоёр төрлийн хөрөлт хуваагдаад байна л та. Нэг нь болохоор автомат, систем 1 гэж яриад байгаа. Тэр нь юу гэхээр хүн бодохгүйгээр ингээд шууд шийдвэр гаргадаг тийм үү? Жишээлбэл ингээд тань лөө ингээд бөмбөг шидэх юм бол та бодохгүйгээр шууд ингээд өөрийгөө нүрээ хамгаалаад гараа өргөдөг шүү дээ. Тэр маань автомат бодол одоо тарих буюу систем 1. Хоёрдугаар нь болохоор арцнал, чи арцналыг урд нь сайн тайлбарчилчихлаа. Арцнал буюу систем 2. Тэгэхээр энэ маань илүү сүлд үүссэн одоо хийв гэдэг нь 400 бахан дөрөв ч юм уу, эсвэл гадаад хэл сурах ч юм уу, энэ зөвхөн тэр болгонд хүн арцнал тархаа хэрэглэдэг юм байл та. Тэгэхээр нэг жишээ хэлэх юм бол хүний ингэ төрлөг хэлвэн тийм үү? Төрлөг хэл маань автомат тархаар явдсан байл та. А тэгэхээр бид нэр төрлөг хэлээр өөр хэлэр хэлэхдээ ер нь боддгоо шүү дээ, тий шууд ингэ ярьчдаг. А харин гадаад хэл сурахаараа тийм үү? А тэр нь болохоор илүү тийм арцнал тархийг хэрэгэлдэг. Яагаад гэвэл гадаад хэлийг сурахтаа үгээсээ ижилхэн тэр дүрмийг нь ойлгоно, тий тэрнийх нь логикийг нь ойлгоно гэдэг. Тэгэхээр энэ хоёр тархаар бид нэр шийдвэрийг өнөөдөр бүх шийдвэрүүдэд гаргаа явдаг тий. Тэгэхээр та бүхэн санаж байгаа бол Power of Habit буюу тий дадал зуршлын хүч гэдээ бид нэр ном уншиж байхдаа энэ талаар бас илүү их дэлгэрэнгүй тайлбарсан байна тий. Тэгэхээр систем тэр нэг тэр автомат тархийг ингээ хэрэг бид нэр ингээ тэрүүгээр шийдвэр гаргаж чадсанараа бид нэр өдөрт тий 40-60 мянган шийдвэрийг хинкиг ингээ бодлогоор ингээ гаргацдаг. Тэр болгоныг бодох юм бол асар их цаг шаардах нь шүү дээ тий. За тэгэхээр энэ наж гэж яриад байна тийм үү? Тэгэхээр энэ наж гэдэг угтахууныг ингээд яагаад амьдралтыг хэрэгдэх вэ, хэрэглэх ёстой гэхээр бидний өөрийнхөө боддог тухайн хүний амьдралдаа өнгөрүүлсэн туршлага дээрээсээ ч юм амьдралаас авсан туршлага мэдсэн мэдлэгээс шалтгаалаад хүн болгон өөрөөр юм бүхэнд ханддаг тийм өөрийн бас тийм байсуд буюу ингээд нэг талыг баримтласан үзлүүд байдаг. Тэрнээс болоод хүн ингээд оновчтой шийдвэр ч юм уу тийм гаргаж чаддаг. Эсвэл ингээд буруу шийдвэр гаргадаг. Тэгэхээр тэр болгоныг нь бид нэр эхлээд энэ концепт, энэ хүн концепт гэж тайлбарлаж өгч байгаа. Тэрийг ойлгосноор бид нэр хүний зөв шийдвэр гаргахын тулд тэр одоо наж гэдэг угтахууныг оруулж ирнэ. Тэгэхээр ямар үед бид нэр ингээд эхлээд буруу тал руугаа орчдөг вэ гэхээр тэр Undoing Project гэдэг жишээлбэл номон дээр тий. Хоёр Израилийн сэтгэл зүйч тайлбарсан байдаг тийм гурван анхны тийм одоо гурван тохиолдол юм л да. За нэгдүгээрх нь болохоор anchoring буюу одоо залан жолоот гэж орчуулсан. Тэр нь юу гэхээр ямар нэгэн тийм ингээ шаардлахгүй тийм жижиг гэ мэдээлэлс болоод хүн ингээ буруу тийшээгээ залагдчих юм байна л да. Одоо жишээлбэл жишээ татах юм бол за ингээ хүн ингээ хандив өрөх гэж юм тийм үү. За хандив өрөх гэд танд ингээ сонголтыг нь өгчээ те. Нэгдүгүүрт нь одоо 50-аас 100 доллар ч гэдэг юм уу. Хоёрдугаарт нь одоо 200-аас 300 доллар те. Тэгэхээр
хүн чинь яг тэр тэр өөрөө тэр хэрэг ханд үрэхгээ сонгохдоо тий тэрийг нь харж байгаа тэрнийхээ ойролцоо сонгох юм байл л да. А хэрвээ тэрний сонголтыг нь хэрвээ жишээлбэл та 5000 доллар хүртэл өөрөөр тавих юм бол тэр хүний сонголтонд нь шууд бас нөлөөлт юм байл л да. Тэгэхээр энэ нь болохоор анкрин буюу тийм залан жолоодох тэрнээсээ болоод хүн ингээд шийдвэр гаргахтаа ингээд нөлөөлүүлсэн байдаг тий. За дараагийнх нь болохоор availability буюу тийм боломжит тохиолдсон байдал гэж. Тэгэхээр таны амьдралд тийм үе ямар нэгэн одоо гашуун ч юм уу амьдрал чинь нэг мартагдахгүй үйл явдал болсон бол тэр чинь буцаа танд эрсдэл талаас харахтаа ч юм уу тийм амар томор харагддаг юм байл та. Хэрвээ таны гэр бүл дотроос ямар нэгэн хүн одоо машины осолд орсон бол тийм машины осол бусад эрсдлүүдийг бодох юм бол хамаагүй өндөр болж харагддаг тийм. Тэгэхээр тэрнээсээ болоод ингээд хүмүүс эрсдлээ буруу тооцох ч юм уу буруу шийдвэрэд гаргах магадлалтай болчдаг. За дараагийнх маань representativeness буюу төлөөлөл гэж орчуулж байгаа. Тэгэхээр энэ нь юу гэхээр хүний ингээд бусад урд нь олж авсан мэдээлэл дээр тулгуурлаад тийм үү ингээд юмыг буруугаар ойлгоцсон ч юм уу буруугаар тооцоолохыг хэлж байгаа. Жишээлбэл нэг сонирхолтой жишээ нь Америкийн нийт жолоочдын 90-с бараг илүү хүн ингээд өөрийгөө айгүй сайн дунджаас илүү жолооч гэж боддог юм л дээ. Тэгэхээр чи амар оптимистик тийм амар өөртөө их итгэлтэй. Гэтэл яг үүндээ жинхэнэ статистикийн харахаар мэдээж бүгдээрээ дунджаас илүү хэрэг байхгүй тийм. Тэгэхээр энэ ингээд тийм төлөөлөл маань тийм ингээд хүний ингээд яагаад ч юм тархинд нь тэр нь ингээд буруу шийдвэр гаргахт нь бас нөлөөлч тийм ээ л та. За тэгэхээр энэ Израилийн тэр хоёр сэтгэл зүйн анх оруулж ирсэн тэр гурван концепт дээр бас нэмээд энэ хүний бас оруулж ирсэн тийм одоо хүмүүсийн алдаа гаргадаг зүйлүүд дээр нь тийм одоо loss aversion буюу тийм алдхаас айх тийм. Хүн чинь ингээд яад гэмээ л та. Юмиг аавн хээс илүү алтхаас айдаг юм байна. Тэрнээсээ болоод ингээ буруу шийдвэрүүд бас гарах жишээ тийм үү. Жишээлбэл та одоо ингээ цахилгаан хэрэглэх юм бол $350 алтна. Эсвэл $350 одоо химний ч юм уу тий. Тэр хоёр чинь шал ингээ хоёр дүгнээр ингээ шал ондоохор тусдаг юм байна. Сэтгэл зүйн хувьд ондоохор тусдаг юм байна л да. За тэрнээс гадна фрейминг гэж байна. Тэр нь илэрхийлэг өнцгөн гэж орчуулдаг. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр хүнд ингээд тайлбарлаж явахдаа ярьж байгаа тэр концепт тий яаж тайлбарлахнаа шалтгаалаад тухайн хүн эрсдлийн тооцоо ч юм уу тэр дэрийг ондоогоор хүлээж авдаг юм байна л да. Жишээлбэл ингээд ингээл та эмчтэй ирж явахдаа ингээд хагалгаанд орох магадaltaй боллоо тий. Тэгэхээр эмч чинь хэрвээ та ингээд хагалгаанд ороход тий эн чинь 5 хүн эрсдэлтэй 100 хүнээс 5 хүн нас болдог ч юм уу тий. Тэгж хэлэх их оронд 100 хүнээс 95 хүн амьд үлдтэй гэж хэлэх энэ хоёрын хооронд асар том ялгаа байдаг. Тэгэхээр тэр хүн чинь өөрийнхөө амьдралтай холбоотой амьдралтай эрсдэлтэй тийм алхам хийж хийд тийм үү. Яг эмч юу гэж хэлснээс хамаарад аль өнцгөөс хэлснээс хамаарад шийдвэр гаргадаг бол асар чухал зүйл. Тэгэхээр энэ манд хүртэл ингээд хүмүүс бидний өнөөдөр шийдвэр гаргаж тийм аль өөртөө хэрэгтэй оновчтой шийдвэр гаргах гэдэг шууд нөлөөлт юм байл та. За тэгээд дээрэс нь status quo bias буюу нэг талыг баримтлсан хандлах гэж байна. Тэгэхээр энэ маань юу гэсэн үг хэрэг ингээд одоо хүмүүс тэлээд үздэг шүү дээ тий. Тэгэхээр тэрүүн дээр ингээд нэг сувгаа тавьчаад ингээд орхичдаг юм байл л да. Тэрийг одоо 2 секундын дотор удирдлага болоод ингээд өөрчлөлийн оронд чинь за яар шиг хайчих. Тэгэл нөгөө сувг дээрээ юрж гарсан ингээд үзээ явждаг тий. Тэгэхээр энэ нь тохроо бас ингээд хүн болгонд ингээд тохиолдож байгаа нэг тийм нэг талыг баримтласан тийм хандлага байдаг юм байл л да. Тэгэхээр энийг бас ингээд зөв ойлгосноор хүн ингээд илүү оновчтой шийдвэр гаргах боломжтой тий. Тэрүүн дээр нь энэ ном наж гэдэг яаж тусалхыг ингээд бас дэлгэрэнгүй тайлбарсан байгаа. Зэ дээрэс нь бас нэг сонирхолтой жишээ хэлэх юм бол сонирхолтой концепт нь юу гэхээр mindless choosing буюу тийм бодлогоор сонгох тий. Яг тэгэхээр хүн чинь ингээд би түрүүн хэлсэнчлэг 40-60 мянган шийдвэр гаргадаг гэдэг шүү дээ тий. Тэгэхээр тэрнийхээ ихэнхдэр нь хүн чинь нөгөө тархи авто оо автомат нислэг дээр тавьчих явж байгаа юм байна л да. Бодохгүйгээр ингээд их зөндөө шийдвэр гаргасан тий. Хүн чинь алхах бай, хаалгаа хаах, тэргээ бодохгүй хийдэг. Тэгэхээр тэрүүн шигээ бас ингээд хүн ингээд зарим сонголтуудыг ямар ч ингээд охио тархи ашиглахгүйгээр ингээд бодохгүйгээр би ингээд яах вэ эрсэлний юу лээ гэж бодохгүйгээр шууд гаргаад идэх юм байна л да. Жишээлбэл хүн ингээд хоол идэхдээ ингээд жижигхэн тав том тавган дээр ингээд хоолдсон бол тий. Адилхан ичдэг. Гэтэл хэрвээ жижигхэн тавган дээр идэх юм бол тий илүү бага хоол идэх юм байна.
Тэгэхээр турхаж байгаа бол жижиг тав сонгорой. Аа, яг үнэн. Тэгэхээр тэр эрсдлийг ойлгосноор хүн те одоо тэгвэл жижиг тав хэрэглэх нь би тэгвэл баг ол идэх юм байна гэдгийг ойлгоч авснараа те. Тэгэхээр тэр чинь өөрөө наж болоод байгаа байхгүй би. Гэхдээ тэрээ цаашдаа ингээд би тэр наж гэдэг яг үүдгийг бүр дэлгэрэнгүй цаанд айлтгуулж байна. Тэгэхээр энэ эрсдлүүдийг хамгийн гол нь зөв ойлгох хэрэгтэй. Энийг нь болохоор энэ хүн энэ номон дээр ингээд өөрөө танилт концептээр танилцуулж байна. Тэгээ энэ хүний бас энэ хүү салбарт орулсан бас нэг том концепт нь юу гэхээр mental accounting буюу хэсэгжилсэн тооцоо гэж байгаа. Тэр нь юу гэхээр хүмүүс жишээлбэл ингээд мөнгөх тийм үү? Ондоо ондоогоор ингээд хүлээж авдаг юм байл л да. Жишээлбэл одоо мөрийдө тоглоод байгаа юм тий. Мөрийдө тоглоод ингээд орохдоо за $100 би тоглоно гэж ороод эхлээ $100 хожлоо тий. Тэгээ нөгөө $100 за би ямар ч гэсэн өөрийнхөө мөнгө олоод авчлаа гэд баруу армандаа хийчих. Тэгээд илүү тэрнээсээ илүү ингээд хочсон мөнгө болохоор house money буюу тий. А одоо өөрийнхөө ашгаар олсон мөнгө гэдэг юм уу тий. Тэрийг нөгөө армандаа хийчихээ тэр мөнгөөрөө тоглолт юм байна л да. Тэр мөнгөө илүү эрсдэл оруулаад нөгөө мөнгө болохоор ингээд хатгалчихдаг тий. Гэтэл мөнгө гэдэг чинь тэр баруу арманд байсан зүг арманд байсан хамаагүй нэг л зүйл тий. Тэгэхээр энүүн шиг ингээд бат ингээд хүмүүс амьдрал дээр тий. А одоо мөнгийг ингээд ондоо ондоо өнцгөөс харж хэсэгжилж тооцоолдог. А тэр тооцооноос болоод бас ингээд буруу шийдвэр гаргадаг чинь эрсдэл үүддэг юм уу? Тэрүүн дээр нь хүмүүс бас ингээд энэ наж гэдэг яаж тосолох вэ талаар ингээд бас ингээд тайлбарласан байна тий. А тэгээ бас энэ хүний нэг том концепт нь бас одоо нилэн энэ шинжлэх ухаанд орсон хувь төмөртэй концепт нь following the herd буюу сүргээд гарах гэж байгаа тий. Хүн гэдэг амьтан чинь бас нэг нэг их дуурайдаг юм байл л да. Ингээд хийж байгаа юм тий. Тэн дээр нэг тийм 1950 оны Solomon Ash-ын хийсэн алтартаа судалгаа гэдэг юм байл л да. Тэрний юу гэхээр ингээд хүмүүст ингээд амархан ингээд бодлого өгч лтэй тий. Амархан хийх зүйлтэй. Энд ганцаараа явахтай нөгөө хүн ингээд айгүй зүг хийчтэй юм л тий. За тэгэн гутаа тэр хүнийг ингээд бусад хүмүүст ингээд хамтд нэг групп болгоод оруулч тий. Гэтэл нөгөө групп тэр хүмүүсийг нь хэрэгээр ингээд худлаа хариулт сонгуулчихж байгаа. Гэтэл нөгөө хүн чинь ингээд хүмүүс бүгдээрээ худлаа хариулсан өөрөө худлаа гэдгийг мэдчихэж байгаа ч гэсэн хүмүүсээс ганцаархнаа ондаас бол сонгохоос айгаад ч юм уу эмээгэд ч юм уу нөгөө хүмүүсийнхээ буруу асуултыг ингээд дагаад сонгочихдаг юм байл та. Тэрний юу гэхээр ингээд хүн ингээд бусдаас сонгохоос эмээдэг тий. Бусдаас одоо яхаас эмзэглэхээс ичдэг ч юм уу. Тэгээд буруу ч хамаагүй ингээд нэг нэг нэгээ дагдаг. Тэгэхээр энэ концепт маар бас ингээд яг үүндээ тэр Германы тий одоо Гитлерийн тэр одоо нацизм тий яаж ингээд дэлхийд харин хүмүүс ингээд дургу байсаар байд. Германчууд өөрсдөө нэг дургу байсаар байж гараад ирэх үедгийг бас тайлбарладаг концепт юм байл л да. Хичнээн одоо бүгдээрээ одоо нацид дагаад харавда би одоо дахгүй бол тий. Бусдад намайг яацчих юм бэлээ хүмүүсээс айгал юм гээл тэгэл дагаад авчдаг тий. Сүргээд дагаад авчдаг. Тим нэг сонирхолтой юм байна. Тэгээд одоо нагийн эдгээр хэлсэн энэ санаанууд тий. Нилээ хийсэр сонсгож магадгүй гэсэн эдгээр санаанууд маань эдгээр үйлдэлүүд маань хамгийн түрүүндээ миний анх тайлбарласан эдийн засгаар тодорхойлдог дээр рационал хүмүүс буюу эдийн засагчдыг хувь энгийн хүмүүстэй зөвс ялгаж өгдөг энэ хоёрын хооронд ялгааг нь гаргадаг ийм санаанууд байгаа юм. Тэгээд хэрвээ эдийн засгийн онол дээр гардаг шиг хүн болгон тий эдийн засгийн оролцогч болохоор рационал байсан бол эдгээр санаагийн тайлбарласан зүйлүүдийг хийхгүйгээр огт хийхгүйгээр яг л тэг зөв шийдвэр гаргах ёстой байдаг. А хов хүн бол наа хэлсэн эдгээр зүйлүүд дээр үнслэгдэд тий өөрсдөө нада буруу шийдвэрүүдийг гаргаад тэрнээс болоод өөрсдөө бас хохирлттай зүйлүүд гардаг байгаа юм. Тэгээд эдгээр тэгвэл буруу шийдвэрүүд гарах боломжтой болсон байна надад ердийн хүнд энгийн хүн. Та бид нар бол ерөөхдөө энгийн хүн гэдэг өөртөөгөө ойлгочихсон дээ. Яг л эдийн засгийн онол дээр гардаг учраас хүн бол хүн байгаа. Тэгвэл тэдгээр хүмүүсийг хэрхэн яаж зөв шийдвэрлүүлэн ойролцоо тий төхөөлөх вэ гэдгийг нь болохоор одоо эндээс тайлбарлая. Энийг нь болохоор чөөс архитектор тий яг үнэ сонголтын архитектор гэж нэрлэдэг байгаа тий. Тэр сонголтын архитектор хүмүүс маань одоо хүмүүсийг ингээд зөв өөрт нь хэрэгтэй илүү үр дагавартай тий зөв сонголтыг нь хийлгэхэд нь ингээд зөвгөр ингээд одоо өөрийг нь заалаад өгч гэх юм уу тий тэрийг одоо нааж гэдэг юм бол та. Гэхдээ хамгийн гол нь бас тухайн хүнд бүх ямар сонголтыг нь тийм үү үлтэйгээд тэр хүн өөрөө бүх сонголт байгаа тэндээс зөв өөрөө сонгож байгаа. Гэхдээ зөв сонголт нэг иймэрхүү үнд явдсан байх шүүгээд одоо мөрөн дээр нь жоохон ингэ түлхээд өгөх юм л одоо нааж гэдэг байхгүй. Тэрийг хийдэг хүмүүсийг одоо сонголтын social choice architecture буюу сонголтын архитект гэж нэрлэдэг. За тэгээд за ингэ бас нэг концепт байл да энэ концептыг бас ярих хэрэгтэй болов.
тэр нь priming гэж ярьж байгаа. Тэр нь орт ятохон доо битээр тайлбарлахдаа бол зорилттойс хийгдэх алхам руу одоо зааварлах гэж байгаа юм л да. Жохон ойлгомж байж байгаа юм. Гэтэ энэ юу гэсэн үг вэ хэрэг? Аливаа хүмүүст ингээд ямар зорилготой байгаа тийм үү? Тэрийг нь ингээд сануулчаар тэр хүн яг тэрийг ингээд хийчихдэг юм байна л да. Энээр нэг тод сонирхолтой жишээ байна. Тэр нь юу гэхээр хүмүүс ингээд маргааш ингээд сонгуул болох чинь тийм үү? Тэгэхээр сонгуулийн өмнөх өдөр нь хүмүүс та сонгуул өөх үү гэсэн асуулт асуухад тийм үү? Тэр хүмүүсийн сонгуул өөх магад сонгуул очиж өөх магад 20% байр өсчихдэг юм байна л да. Тэгэхээр тэр асуултанд тэр хүмүүс би сонгуул өгнө гэж хариулдаг ч юм уу те. Тэрийг ингээд сануулчаар тэр хүн яг тэр асуултныхаа хариултанд дагаад тэрийг хийх ёстой юм шиг очиж хийчихдэг юм байна л да. Тэгэхээр энэ бол ингээд бас нэг сэтгэлзэн хүний байдаг нэг тэр одоо хугтхан. Тэгэхээр энийг бас ойлгож авснараа тэр хүмүүсийг сонгуул өгөхт нь уриалах ч юм уу те. Тэр тэрнээс гадна бас ингээд бусад ингээд бидний одоо нийгэм толгорч байгаа асуудлуудыг те илүү шийдэхт нь олон оновчтой хөвлөрийг нь гаргаж өгөх боломж боломжтой болт юм байл та. Тэ? За тэгэхээр би тэр ямар гэсэн заа тэр наж гэж юу гэдгийг тайлбарлала те. Тэгэхээр бас тав хүн ингээд жоохон бас яг бүрэн ойлгох гэж гэсэн дараа нь бас ингээд сонголтууд тэр илүү тайлбарлах яг хөт илүү амархаар улам илүү ойлгомжтой болох те. Тэгээд за тэгвэл ингээд нажиг тийм үү яг гээд ямар үед хэрэглэх хэрэгтэй гэдэг асуулт яахалт ч одоо ургаж гарна л та. Тэгэхээр нажиг ямар үед хэрэглэх вэ гэхээр хүмүүс ингээд өгсөн сонголтууд нь тийм үү ингээд сонголтыг гаргах гэдэг айгүй хитсэн үед те. А тэр нь ингээд өдөр тутам гаргадаг биш хайны гаргадаг ч юм уу те. Тэн дээрээ туршлага багта тэгээд дээрэс нь тэр нь айгүй комплекс те айгүй ойлгох гот хэцүү хангалттай мэдээлэл нь ингээд ил болоогүй те. А тэгээд дээрэс нь бас ингээд зах зээл чинь ингээд нэрхийдэг хүмүүс тэрийг нь шийдэд өгчдөг те. Гэхдээ зах зээл яг тэр шийдвэрийг нь гаргахад нь зах зээлийн систем нь те хангалттай мэдээллийг нь олгохдаггүй те ил тод байлгаж чаддаггүй тэр үед нь засгийн газар ч юм уу тэр тухайн компаниуд ч юм уу те энэ нажиг ашиглаад хүмүүст оновчтой шийдвэр гаргахад нь ингээд жохон залаад те яг үнэ залаад өгөх ёстой байна л да те. Өнөөрөө юу наач гэж тэтгэв мэдэж юм уу англиар тийм махчлаад орчуулах юм бол яврах гэсэн үг шүү дээ тийм тийм хагаараа яврах гэдэг зөүлхөө ингэ чих гэдэг тийм үг махчиж орчуулах юм бол тийм концепт нь бол шалан юм өөрөө тийм тэгэхээр бид тээр нөгөө концепт нь нэг наач гэд англиар тэр чигээр нэг хэрэглээд байгаа шүү гэж тийм за тийм байдаг юм байна за за тэгээд энд наачийнхэн тэгээ хамгийн одоо сонгодог жишээнүүдийг ингээд дуртачээ тий. Тэгээд би тэр цааш илэрүүлээ ярина. А тэн жишээлбэл default option буюу тий. Анх анхны өгөгдөл байх тийм үү. Анхны цаанаас өгөгдсөн тэр өгөгдөл маань айгүй хүчтэй гэдэг юм байл та. Жишээлбэл та нар ингээд компьютер авдаг ч юм уу утсан дээр чинь одоо screen одоо компьютер ашиглахгүй бол ингээд 5 минутын дараа ингээд дэлгэцэн унтарчдээ шүү дээ тий. Тэр чинь цаанаас ингээд тэр танд өгсөн default option буюу цаанаас өгсөн сонголт юм байл л да. Тэгэхээр тэр хүн ингээд компьютер зүгээр хайчих юм бол ингээд тэр оо тусалж штэ тий 5 секунд 5 минутын дараа ингээд унтраач яа гэдэг тий. Тэгэхээр тэрийг хүмүүс өөрчилж болно. Өөртөө бүх сонголт нь байгаа. А гэхдээ ингээд тийм анхны өгсөн сонголт нь гэдэг нь айгу чухал үт юм байл л да. Хүмүүс яагаад гэхээр ихэнх нь ингээд тэр анхны өгсөн сонголт нь ингээд орхиод өөрчлөхгүй юм чинь. Тэгэхэд нэгдүгээр хоёрдугаарт бас ингээд айгүй тийм комплекс те айгүй сонголт нь ингээд үл ойлгомжтой ил тод биш хангалттай мэдээлэл нөгдөг үү тэр тохиолдолд ингээд энэ наж гэдэг нь айгүй шаардлагатай болт юм байл та. Ягаад гэхэл чи хүн ингээд сонголтоо хийх гэхээр те хангалттай мэдээлэл байхгүй ил тод биш. Тэгэхэр энэ нажийг ашиглаад те илүү яг оновчтой мэдээллийг нь хүмүүст өгч чадсанараа хүн илүү өөртөө оновчтой хэрэгтэй мэд сонголтыг хийж чаддаг юм байл та. За тэгэхээр ямар ч гэсэн ингээд концептаа битээр ямар ч гэсэн тайлбарлчлаа тийм. Тэгэхээр одоо ингээд шууд жишээ рүү оръё. За тэгээд хоёр дахь хэсэгт маань болохоор саяны нагийн тайлбарсан энэ гол санаа тийм хийсэр санаа гэж болох юм тийм. Эдгээрийг ашиглаад хоёр дахь хэсэгт маань мөнгө санхүүгийн салбар дээр энэ наж гэдэг энэ зүйлийг хэрхэн ашиглах боломжтой вэ гэдэг тайлбарлсан байгаа. Тэгээд за хамгийн энгийн жишээ гэх юм бол болохоор одоо юу л юм л та тэтгэврийн дансыг тэтгэврийн тий хадгаламжийг хэрхэн үүсгэх тухай юм жишээ байгаа. Тэрнийх нь нэр нь болохоор Save for Tomorrow буюу маргаашийнхаа төлөө хадгалъя гэдэг ийм санаа. Тэгээд ерөөхдөө Америкийн хувьд ингээд аваад үзэхээр
хүмүүс бол судалгаагаа хийгээд үзэхэр хүмүүс хөшрөөдтэй тэтгэрд гарсныхаа дараа байлах байх ёстой мөнгөө хадгалахын тулд өнөөдөр хідэн төгрөг цалингийнхаа хэдэн хувийг хадгалвал өөрт нь хэрэгтэй вэ? Мөн хэдэн хувийг нь хадгалаа тэрийг хэрхэн яаж ямар хүүтэйгээр хөрөнгө оруулалт хийх вэ гэдэг шийдвэрээ гаргаагүй байдаг. Тэр нь угаасаа маш хэцүү шийдвэр учраас нөгөөд чинь энгийн хүмүүс учраас тэр болгон тооцоолог ойролцоогоор нэг 30-50% нь бол хангалттай мөнгө хадгалаагүй байдаг гэсэн тийм судалгаа гарсан гэдэг юм байна л да. Тэгэхээр өөрөөр хэлбэл тэтгэврт гарсныхаа дараа нөгөөдөл чинь мөнгөгүй болоод илүү тий хэцүү амьдрал тулах магадлал нь өндөрсөд эхэлж байгаа юм. Тэгээ энэ тохиолдолд Нажиг ямар байдлаар хэрэглэх боломжтой вэ? Хоёр арга танилцуулж байгаа юм. Нэгдүгээр нь болохоор автоматар тий автоматар тэтгэврийн сангийнх нь хадгаламжийг нь заагаад өгөх гэдэг зүйл. Энэ нь болохоор анхны өгөгдөл өгөх гэдэг тэр одоо default option default option гэдгээр шийдэд өгчөж байгаа юм л да. За тэгээд энэ маань яаж байна гэхэлээр хамгийн эхлээд шууд хүмүүсийг ажилд орохт нь тий Америк хувьд ингэдэм байх тий тэтгэврийн сан руу орохт нь ажилд орохоор нь тод тэтгэврийн санал орох уугүй гэдэг боломжийг сонгодог ихэвчлэн хүмүүс угаасаа тэрийг шийдэх хэрэгтэй тооцоо хийх хэрэгтэй гэдэг учраас за би дараа шийдэе гэдэг ингэж явсаар байгаа нэг мэдсэн чинь тэтгэврийн санд ерөөсөө ороагүй бүртгүүлээгүй явж байгаа. А тэрний хооронд компаниудын хувьд юу хийсэн бэ гэхэлээ та тэтгэврийн санд орсон байгаа тий автоматар ороод та цалингийнхаа 2% сараалгаа хадгалуулнаа гэдэг орцсон байгаа. А та гармаар байх юм бол ярийн дээр гарын үсрээр үүтэй тийм зүйл өгдөг байгаа. Тэгэхээр тэр зүйлийг хийснээрээ өмнө нь баг 20-р хувьтай ордог байсан нэгэн компани хувьд тэр туршилтыг хийж үзснээрээ дараа нь шууд автоматар оруулсан чинь эхний анх ажилд орсон хүмүүс 90% нь автоматар шууд тэтгэврийн сандаа ороод тэгээ дараагийн 36 сарын дотор бүр 90-аас 98% бортол өссөн байгаа юм. Тэгээд ингээд нэг харахаар тэгээд энэ бол ингээд хүчндээд ингээд нөгөө хүмүүсээ тэтгэврийн санд оруулсан юм шиг харагдаж байгаа боловч 5 жилийн дараа нөгөө тэтгэврийн санд хүчндүүлээд орцсонаа чийлвэлээд орцсон хүмүүсийг харахад тэрнээс ерөөс нь 0.6% нь л буцаж гарсан байж таарч байгаа юм. Тэгэхээр юу хэлэх гээд байна вэ гэхээр хүмүүс өөрөө ормоор байгаа боловч орох хүртэл шийдвэрээ гаргаж чадаагүй эс учраас тэрийг нь болохоор жохон түлхээд өчөд өөрсдөө нөгөө сайн зүйл болох ёстой зүйлийг ингээд наж хийгээд ингээд оруулж болж байгаа маа гэдэг нэг ийм энгийн жишээ байгаа юм. За тэгээд бас нэг жишээ нь болохоор энэ тэтгэврийн сангаас тэр бас холбоотой энэ нь болохоор save more tomorrow буюу одоо маргааш илүү ихийг хадгалаа гэдэг нэг тим юм. Санаа байгаа юм л та. Тэгээд сая хэллээ эхлээд одоо шил 2% нь зөвхөн сар олон хадгалууллаад явъя гэж. Тэгээд яг ингээд эдийн засгийн сайн судалгаа тооцоо хийгээд үзэхээр сар олон 2% хадгалуулсан ч гэсэн тэтгэврт гарсны дараа тэр нь ингээд хүрхгүй гэдэг тооцоо гарчлагаа юм л та. Мэдээд эдийн засгийн хувьд ойлгомжтой гэтэл энгийн үнэ нь тэр өөрөө ойлгоагүй байж тарддаг. Тэгээд тэгэхээр энэ дээр юу хэлэх гээд байна гэхээр сар болгон тий хадгалахлуулах тэр мөнгөнийхөө хэмжээг одоо цалингийнхаа өсөлттэй адилхан хуваар дараа жил нь ингээд нэмээд явах тийм боломжийг одоо анханаас нь тий гэрэн дээр ингээд зураад өчгч тий тэр нь одоо юу хэлээд байна гэхээр жишээлбэл 3 жилийн дараа нөгөө хүний манд цалин нь одоо 3% өсдөг гэж тооцох юм бол одоо эхний жилдээ 2% хадгалж ирсэн дараагийн 3 жилийн дараа 5% хадгалах жишээ тийм. Ингээд автоматар өсөх шинж чанартайгаар ингээд оруулагдчих боломжтой байгаа. Энийг болохоор нөгөө нэг нагийн төрөнд хамгийн хилчээсэн дээр хэцүү дээр шийдвэр гаргаж чадахгүй байгаа тийм сонголтуудыг нь болохоор шийдэд өгчдөг. Тэгээ автоматар шийдэд өгчдөг. Ийм хэмжээний нааж гэдэг ийм сонголтыг хийснээр хүмүүсийн сэтгүрдээ гарсныхаа дараа хицүү хүн дадалд оруулахгүй байхаар өөрсдөд нь сайнаар ингээд жоохон төлөхэд өгч байгаа гэсэн ийм нэг жишээ байгаа. Тэгэхээр энэ жишээнүүдийн сонирхолтой нь зүгээр нэг ингээд сонголтыг нөхтэй те ингээд өөрч жоохон өөрчлөчихөд үр дүн нь болохоор аягүй өндөр гарч байгаа те. Тэг гол нь бол ингээд хүмүүсийн өөрсдийнх нь сайн тал руу ингээд төлөхэд өгч байгаа юм л да. Гэхдээ бас муу тал руу нөгөө төрөнд төсөж болох боломжтой гэдэг те. Тий. Тэр бас нэг аюулын зүйл. Тий, аюулын тий. За зөв. Тэгэхээр за тэгэхээр дараагийнхаа бүлэг рүү нөрчөө. За тэгээ дараагийн бүлэг нь болохоор энэ за нажиг тий одоо эрүүл мэндийн салбарт хэрхэн ашигласан тал дээр нэг бас нэг сонирхолтой зүйл юм л да. Тэгэхээр
эмчлэрийн хувьд ялангуяа энэ хүмүүс сонголт өгөхдөө тэр тайлбарлаж байгаа зүйл нь айгүй чухал юм байл л да тий. Ялангуяа одоо хүн ингэж мэс залт орохдоо ч юм уу тий. Эмчийн юу хэлж байгаагаасаа хүн чинь хамарч сонголтоо хийн штэ. Тэгэхээр эмч яаж хэлж байгаагаасаа хамарчдаг хүн чинь амар том сонголт хийж байгаа жишээ байх жишээ тий. Тэгэхээр тийм учраас эрүүл мэндийн салбарт энэ айгүй бас чухал зүйл гэдэг юм байл л да. За энэ дээр гардаг нэг жишээ нь болохоор Америкт organ donation буюу эрхтний донор тий эрхтний донорын жишээ юм л да. Тэгэхээр одоо энэ тухайн одоо Америкийн одоо organ donation-ийн хувьд тий эрхтний донорын тэр зах зээл дээр нь одоо ямар байдалтай байдг хэрэгэ одоо demand нь тий эрэлт нь болохоор нийлүүлэлтээс хамаагүй том байдаг юм байна л да. Тэгэхээр олон хүмүүс хэдэн мянган хүмүүс одоо донороо хүнээ хүлээж чадлагүй тэгээд хорвоогоо сэлдэх юм байна л да. Тэгэхээр энэ асуудлыг ингээд энэ нажиг яаж ашиглаж шийдэх вэ гэдэг нэг тийм энэ хүн нэг сонголтыг одоо тэр боломжийг ингээд энэ дээр танилцуулсан байна. Тэгэхээр нийт эрэхтний маань ингээд 80% ингээд одоо насурсан яг уучлаа насурсан хүмүүсээс авдаг юм байл та. Аа тэгжээд л ингээд хүмүүс чинь ингээд тэр эрэхтэн хүлээж явахдаа ингээд семи waiting list буюу ингээд хүлээх жагсаалт руу ордог юм байл та. Тэр хүлээх жагсаалтаар ингээд хүлээгэлдэг ингээд хүн ингээд ямар нэг ослоор ч юм уу ингээд аваарч жилаа насурах юм бол одоо тэр чи эрэхтэн бэлэн болох нь шүү дээ тий. Тэр үед нь л авдаг. Тэгээд тэрийгэ хүлээсээр гад ингээд олон мянган хүмүүс жил болгон бас урддаг. Тэгэхээр энийг яаж шийдэх вэ гэхээр ингээд хүн чинь ингээд Америкт яадаг вэ гэхээр жолооны үнэмлэх авах та эрхтний донор болох уу гэдэг ингээд асуудаг юм байл та. А тэгвэл тэрүүн дээр Америкт одоо асуух та шүү дээ. Эрхтний донор болох юм болно гэх юм бол ингээд нэмэлт алхмуудыг авчиж тээ жоохон ингээд комплекс болгоо хийсэн тээ. А гэтэл ингээд Америкчүүдлээс ингээд судалгаа бат үзгэр тийм үү. Нэг дийлэн хүмүүс ингээ донор болох сонирхолтой тий. Гэтэл ингээд яг тэр сонголтуудыг өгөхдөө тий донор болох уугүй гэсэн сонголтыг өгөхдөө тий тэрэн дээр ингээ жоохон комплекс болгоо тий ингээ хүмүүст үл ойлгомжтой ч юм уу тий. Тийм учраас хүмүүс тэрэн дээр буруу шийдвэр гаргадаг ч юм уу тий. Тгээ өвчт юм байл та. Тэр энэ хүний оруулж байгаа санаа нь юу гэхээр тэр сонголтоо өгөхдөө тийм үү тэр дефолт гэд бид нэр түрүү ирсэн шүү дээ тий. Дефолт опшн буюу тэр анх цаанаас үг гэж байгаа өгдлийг нь болохоор донор болно гэд оруулчих гэж байгаа. Хэрэв хүмүүс ингэ болохгүй гэж байгаа бол тийм үү тийм болохгүй гэдэг хэрэгэ нэмэлт сонголтоор болчихж болдог тийм. Тэгэхээр нөгөө нэг хүмүүс чи энэ default option-ы том одоо давуу тал нь юу гэхээр хүмүүс чи нөгөө шууд default option тэр анх өгсөн сонголтыг нэг шууд автоматар авалцдаг юм байл та. Тэгэхээр тэр тий хэрэв тэгчих юм бол энэ одоо энэ одоо эрхтний донорын тийм problem нь одоо ингэ шийдэгдэхэд тийм нэлийн том алхам болж болох юм байл та. Тэгэхээр одоо бусад орнуудын жишээнд ингэж аваад үзэх юм бол бас ингэж герман байна тийм үү. Герман анх тэр дефолт тэр анхны өгдсөн сонголт нь болохоор донор болохгүй гэдэг сонголт. Тэр нь тэгэхээр нийт хүн амынхаа 12% нь донор болоё гэд орсон юм ээ. Гэтэл германтай одоо хил цолгоо уршдаг австр үн тийм үү. Австр тэр анхны өгдсөн сонголт буюу тэр дефолтыг нь донор болёо гэсэн сонголтыг өгчхөөр нийт хүн амынхаа 99% нь донор гэж бүртгүүлчихсэн. Тэгэхээр энэ хоёрын 12% 99% хооронд асар том ялгаа байна. Тэгэхээр энийг зүгээр өгч байгаа сонголтын дээр нь өөрчлөөд ингээд зүгээр ингээд жохон тийм ингээд наж хийгээд ингээд жохон явраад өгчих юм бол тий хүмүүс ингээд тэр сонголтыг хийхэд бэлэн байгаа байхгүй. Тэгэхээр энэний бас нэг ингээд тод жишээ юм байна л да. Зүгээр л цаасан дээр тий бичиг хэргийг л ингээд анханаас нь жохон янзлаад өгчгэд л ингээд бүх асуудлыг шийдчихэж байгаа гэсэн үг шүү дээ. Яг үнэ тий. Тэгэхээр яг энэ номны одоо гол санаа л бол тэр наажийн санаа тийм. Энэ номнэр болохоор Америкийн хувьд болохоор жолооны үнэлгээ авахтаа донор болох уу гэж шийддэг гэсэн чинь Японы хувьд болохоор бидний одоо шил амьдрал гасан жишээ гэх юм бол эрүүл мэндийн даатгал авахаар хойтлтын зүгээр би донор болно гэдэг нэг юм боксн дээр чек хийгээл хариусыг зорчдог байхгүй хүн бол эрүүл мэндийн даатгалтай заавал байдаг хүүхэдч вэ том хүн ч вэ тэгэхээр тэн дээр ингээд айгүй амархан шийдэд өгчдөг. Тэгэхээр Японы хувьд бас нэлээ миний бодлоор донор болох өндөр байдаг баха. Аа. Багтгүй тийм. Айгүй амархан шийдэд өгчдөг тийм. Аа. Тэгээд Америкт ирээс чинь юу юу штэ. 51 мууж та. Тэр мууж болохондоо өөр өөр зөвхөцүүлтэй тийм яг үнэ тийм. Тэгэхээр тэрийг нь ингээд нийтээр нь ингээд зөвхөцүүлээд өгөх юм бол уул нь энэ бол бас шийдэж болохгүй асуудал биш юм байл л да тийм. Тийм ээ тийм. Аа. За. З
За тэгээд дөрөвдөх хэсэг рүү н орё гэж үзэж байна. Тэгэхээр дөрөвдөх хэсэгт маань болохоор энэ сонголтын эрхчлөө гэдэг зүйлийн тухай энэ ч ярьсан байгаа. Тэгээд энэ наж гэдэг маань ерөнхийдөө ямар концептээр толгуурлаад байна гэхэлэр сая хэлсэнтэй хэрэглэгчтэй болохоор сонголт өгнө. А гэхдээ сонголтын зөвсөл зөвшөөрлөд өгч нэ гэдэг. Номдэр хийсэн сонголт, оновчтой сонголт. Номдэр хийснээр болохоор маа болохоор либерал патернализм гэж ийм нэгээр тайлбарласан байна. Яг л жоохон тайлбар. Энийг тайлбарлая. Энэ айсна лили яригтай ингээд сонсохоор та юу алж байгаа гэж байгаа. Либерал гэдэг маань хүн болгонд сонголтын эрх чөлөөг нөгөөд хүн өөрөө бүр 100% өөрийнхөө хүслээр сонгодог тэр системийг либерал гэдэг. Тэгээ патернализм гэдэг нь болохоор эсэргээр харин ямар нэгэн аав шиг те гэр бүлийн том хүн шиг ингэж ямар нэгэн байгууллага байгаа улс төр нийгмийг ямар нэгэн байдлаар менежмент хийдэг нэг зүгээр нь залж хилдэг тэр системийг хилдэг. Тэгэхээр залж ийш тийш нь залсан хэрнээсээ тэрэнд нүүрсэн сонголт өгдөг юм либерал систем юм аа. Наджман өөрөө ийм байгаад жоох юм те ойлгоход хэцүү юм боловч ерөөдөө тэгээд ойлгочих хэрэгтэй. Сонголт байгаа. Тэгтээ таныг нэг тийш нь жоох залаад байгаа шүү. Тийм юм байна. Тэгээд энэ дээр сонголттой энэ холбоотойгоор ингэж гарч ирж байгаа. Нэг чинь болохоор эцэг эхчүүдийг тий хүүхдээ ямар сургуульд орохт нь сонгоход нь сургуульд нь орохт нь тий сонголтоо хийхт нь туслах ямар байдлаар нааж хийж болох вэ гэдэг энэ жишээ гарч ирсэн. Тэгээд Монголын хувьд ч гэсэн бас ялгаагүй байдаг. Жоохон хүүхэд нь томроод ирэхээр одоо аль сургуульд орох вэ? Хувийн сургуульд орох уу? Улсын сургуульд орох уу? Хувийн сургуульд орох юм бол аль сургуулийн зүгээр чимээ гэдэг нь маш их асуудалтай байдаг. Номдэр бичснээр мөн адилхан Америкийн сургуулиудын хувьд ч гэсэн адилхан байдаг юм байна л да. Жишээ нь хэм бол одоо Норт Каролайна мужид энэ Шарлот хотод жишээ нь одоо эцэг эхчүүдтэй 190 сургуулийн листэд өгөнгөө тамаа эндээсээ сонгох гэдэг. Тэгээ тэрэн дээр нь болохоор юу ч бичдэг үү? Энэ сургууль ямар сайхан тухайн л зөвхөн бичигдсэн байдаг. Тэгээд уг нь бол юу бичсэн бол боломжтой байсан бэ гэхлээр хэрвээ тэр сургуулийнх нь тий сурагчдын хан дундаж үнэлгээч гэдэг юм тий хүүхэд сургууль завсардах байдлаа багш нарын үнэлгээч гэдэг юм тэр зүйлүүдийг одоо шилбэл дата байдлаар оруулаад өгсөн бол эцэг эхчүүд улам сонголт тэгэхэд амархан байх болсан гэдэг ийм зүйл гарч ирж байна. Тэгэхээр энийг бол засгийн газараас нь ингээд төлөөд өгч бүрэн боломжтой. Тэгээд Монголын хувьд ч гэсэн тий одоо шилбэл Улаанбаатарын тэр одоо сургуулиудын тэг зүйлүүдийг жишээлбэл боловсролын яамнаас сургууль болгон заавал ийм үйлгээ гаргана гэдэг хэлэлт өгчих юм бол эцэг эхчүүд сонголтоо маш тийм ил тод мэдээлэлээр үнэлээд хүүхдээ өөрт нь яг таарсан тэг сургуульд нь оруулах боломжтой байгаа юм л да. Жишээлбэл заавал тэр хол сургууль явах албагүй хажууханд нь эсвэл аягүй сайн сургуулийг хүмүүс мдээгүй өнгөрцөн байх боломжтой шүү дээ. Тэгэхээр энэ жоохон зүйлийг л информашныг ингээд мэдээлэл өгч хэд эцэг эхчүүд аягүй сайн сургуульд оролцох боломжтой байгаа юм. Аа. А тэгээд бас нэг энэ чинь боловсрал дээр их сонирхолтой нэг жишээ байсан нь юу байсан бэ гэхээр хүүхдүүдийг хэрхэн те илүү их сургуульд орох магадлалыг нь үнсэх гэдэг нэг тийм жохон жишээ байна. Тэр нь юу байсан бэ гэхээр нэгэн одоо ахлах сургуулийн хүүхдүүд ерөнхийдөө баг 3-2 нь их сургуульд ерөнхийдөө ордоггүй байсан байл та. Тэгээд тэрийг ганцхан жохон юм хийсэн юу байсан бэ гэхээр ахлах сургуулаа төсөхөөс өмнө заавал нэг их сургуульд апплай хийнэ гэдэг чтэй тийм өөрийнхөө аппликейшнийг өгөө гэдэг тэр шаардлагыг тавьсан гэж байгаа юм. Тэгэхээр тэр ихтэй хамгийн гол нь тэр их сургуульд орох ор гэж хэлээгүй а зөвхөн би тэр өөрийнхөө аппликейшнийг өгнө гэдэг тийм аппликейшнээ л өгсөн л тийм сонголт шүү. Сонголт хийсэн тийм шаардлага тавьсан гэж ганцхан сонголт. Ингээд хийгээд яасан чинь анх ерөөсө 3-2 хань л ерөөсө 3-2 нь ч те их сургуульд явдаг гоо тийм байгаасан бол 45% нь их сургуульд явдаг болж ингэж том өссөн. Тэг ганцхан ингээд сонголтын өчсгэд ийм одоо мундаг бас тэр амир тийм өчтэй байгаа ч тийм байгаа тийм мэдэрчгүй хэрнээсээ тийм ийм боломжууд байгаа юм. За тэгээд энэ сонголт дээр сүйлийн маш сонирхолтой бас надад нэг жишээ нэг юм бол гэрлэлтийг хувийн салбарт шилжүүлье гэдэг нэг юм. Гэрлэлтийг хөгжүүлье гэдэг тийм. За яаж овчлох вэ? Тийм ийм нэг жишээ гаргаж ирсэн ээ. Нэгэн тийм драматик тийм өөрчлөлт оруулах ийм жишээ юм л та. Тэгээд одоо шилэл
За одоо их их орнуудад ерөөхдөө бас гайгүй болоод ирчихлээ. Жишээ нь хэмбэл ижил хөөстэй хүмүүсийн суух тий эрх нь байхгүй байсан байх шээ тий. Энэ оном маань 2008 онд хэвлэгдсэн болохоор тухайн үедээ бол энэ галзуу жишээ байна л да тий. Тэгээд тийм байх шээ тий. Жишээлбэл бас одоо гэрэлсэн хүмүүс одоо ганц бие хүмүүсээс илүү нийгмийн тэтгэмж авдаг байх жишээ тий. Чих юм уу тий. Одоо зээл мэлж гэдэг юм уу тий. Тэрэн дээр юм Тэгэхээр ингээд хүмүүсийн хувьд харах юм бол эрэх тэгш биш байдал өсчихж байгаа юм л да. Ялангуяа ижил хөстө хүмүүсийн сурах юм бол нөгөө нэг church те сүмийн хувьд те одоо сүм гэдгээс гадна бас шашны хувьд энэ чинь бас шашин ус гэдэг энэ хоёр зүйл нь бас ингээд хоорондоо мөргөлдөд хоорондоо нэгэн зөвшөөрөхгүйгээд ингээд хоорондоо мөргөлдөд өсчихж байгаа юм. Тэгэхээр энийг яаж зохицуулах боломжтой назар реакц зохицуулах боломжтой вэ гэдэг нь энэ хараалсан байна. Тэгэхээр ерөнхийдөө энийг зохицуулахаас шууд хариултын хэлхийн өмнө эхлээд ер нь энэ орчин үед тэ гэрлэл гэдэг чи юу юм бэ гэдэг ингээд тавчхан тайлбарлахад бол гэрлэлт нь болохоор гэрлснээр ямар ашигтай байна гэхэлээ илүү нөгөө татварын хувьд хөнгөлт үзүүлэх тэ өв залхамжлах боломжтой болоод эхний нөхрийнх нь нэг нь нас орч хамт нөгөөд нь шууд өв залхамжлах гэдэг юм тэ шүүхийн өмнө бол эхний нөхөр өөрсдийнхөө нөгөө эхний нөхрийнхөө эсрэг мэдүүл өгөхгүй байх хэрэгтэй ч гэдэг юм тэ гих зэрэг зүйлээ тийм бас байдаг юм тэр Америк гэдэг тэ тийм Монгол ч гэсэн ялгаагүй шүү дээ эхний нөхөр бие нэр хамгаалах хэрэгтэй байхгүй тэгээл тийм болохоор нөгөө эхний нөхөр би энийх нь нөгөө али бай юудлээ би энэ байсан маань надад байсан гэж хэлсэн гэсэн тийм хүчнэг болдог шүү дээ яг худлаа их боломжтой учраас нэг тийм юм байна. Давуу тал усвал тал. Тийм тийм би энэ яг их мэдчихтэй. Эдгээр эрхүүд нь эрх давуу талууд нь бол орчин үеийн гэрэлтийг тодорхойлоод өгч байгаа. Тэгэхээр дээр үед ерөөхдөө гэрэлт нь ямар байсан юм гэхээр тий нөгөө хүүхдүүдийг гэрэлтээс гадуур хүүхдүүд байлгахгүй гэдэг юм уу тэр зүйлийг хамгаалах мөн одоо и улам тэгээ нэг хоорондын харилцааг нь тогтворж байх гэдэг зэр зөвлөдүүдийг илүү тий бэлгийн замын өвчнийг дараахгүй байх гэх юм тий тэр зөвлөдүүдийн үүднээс усаас нь заавал бүртгүүлээ гэдэг ийм шаардлага тавьдаг байсан юм л та. Одоо орчин үед ерөөс тэр хэрэггүй болсон. Хүмүүс хилүүлсэн илүүлөө гэрлэг барьнаас хамт амьдрэх хүмүүс жишээлбэл зөндөө хамтран амьдрэгч гэдэг тийм концепт хүртэл гараад ирсэн шүү дээ тий. Тэгэнгүүтээ тэр хамтран амьдрэгчүүд гэрэлцэн хүмүүсээс зарим гэрэлцэн одоо жинхэнэ гэр бүлээс ч илүү сайхан харьцаатай хүм хамтран амьдэрч нэг байж таатай ягс юм дээр биендээ хайртай ч тийм. Тэгмүүтэй гэрэлтэн дотроо ч гэсэн юм уу тийм хагарцсан хүмүүс байх боломжтой. Тэгэхээр энэ гэрэлт гэдэг маань юу ч утга алдцсан тийм. Тэгээд яаж хүчтэй байх вэ гэдэг одоо. Тэгэнгүүт хувьчлах зэрэг нь болохоор ерөөсөй гэж байгаа. Гэрэлт гэдэг ерөөсөө тэр хуйлнаас авч хай гэж байгаа. Ерөөсөө тэр гэрэлт гэдэг marriage гэдэг орсоо хүнд бүдийн авч хаяа тийм. Хэрэггүй. А тэрний оронд юу вэ гэхэлээ эн дээр болохоор хоёр хүн гэрээ хийх боломжийг олгоо гэж байгаа. Тэр гэрээ нь болохоор үндсэн хууль дээр одоо байгаа бүх хууль дээр үндэслэгдээд бид хоёр гэрээгээр ингэж орно. Тэр гэрээг хаанч бүртгүүлж болно? Хинийж дураа бүртгүүлж болно. А тэгэнгүүт юу өсч байна вэ гэхээр одоо шашны хувьд ч гэсэн тийм шашин бол гэрэлт гэдэг аваа авчиж болно тийм. Тэр өөрөө ч хувийн асуудал. А тэгтээ хуулийн өмнө болох юм бол тухайн хоёр хүн маань хэрэг тийм гэрээ хиймээр байгаа л гэрээ гэж болно. Ямарч хийвтэй гэж болно. Гэрээнийхээ дагуу үүрэг хариуцлага бүлэх юм шүү дээ. Тэрийг өөртөө тодорхойлох. Өөртөө тодорхойлж болно. Тэгэхээр одоо хүүхэд мөгт ч гэдэг юм уу те гэрлэл цалахар яах вэ гэдэг тийм асуудал гарч ирэх юм бол тэр хуулийн дээр угаасаа заасан байгаа. Тийм. Гэрээнийхээ дагуу ээж аав нь яах юм бол ингэ нэг заасан шүү дээ. Ерөөсө хуулийн дээрээ үндэслэлээ хийх нь гэсэн. Тэгэхээр хүн болгоны гэрэлт биш ээ. Тэр гэрээ болохоор тустаа өөр өөр байж болно шүү дээ. Тэр үгээр өөртөө асуудал их тийм ерөөсөө шалтгаалж өөрөөр шийдэх боломжтой. Тэгэхээр бас усаас шалтгааллахгүй, шашнаас шалтгааллахгүй хин дуртай хорон дээр гэрээ гэж болно. А тэгээд тэгэнгүүтээ ганц бий байсан ч зовлон байхгүй. Гэр тэр одоо гэрээд байсан ч зовлон байхгүй гэдэг. Ийм санаа гэж гараад ирчихэж байгаа юм шүү. Айгуу над чи айгуу тийм надаа шинэлэг санаа ерөөсө бодож үзээгүй санаа байт тий. Тэнгүүд ингээд бүх нөгөө нэг шашин засгийн газрын хооронд байсан тэр нөгөө нэг үйл ойлголцлууд нэгээд алга болчихсон байхгүй. Хооронд тус тустай юм ашид. Ямар ч оролцоо байхгүй гэдэг тий. Сонирхолтой тий. Ийм нэг сонирхолтой санаа байна. Тэг гэр бүл болох гэдгийг одоо шинэ концептээр гаргаж ирж байгаа гэсэн шүү дээ. Орч үед нь тайлбарлаад тулгуурлаж тий. А тэрнээс биш тэр яг сүмийн өмнө гэрэлдэг ч юм уу тий. Тэр чинь болохоор юу шүү дээ. Амар хэдэн мянган жилийн түүхтэй ч юм уу тий. Тий. Тэр мань одоо одоогийн нийгэмд хуучирсан шинжлэх хэрэгтэй гэж хэлдэг шүү дээ. Тэр гэрэлмээр хүмүүс сүмдөө гэрэлнө үү, гэрээгээ хийнү үү, тэр хувийн асуудал гэж байгаа байхгүй юу? Өөрсдөнтөө сонголтыг нэг тий.
За сонирхолтой жишээ байла. Тэгэхээр та бүхэн ч гэсэн бас энэ дэр хүн болго өөрсдөө нёгийг ботсон биз тээ. Ийм байж боломжтой байна гэж тээ. Тэгээд бас ингээд бусад орнууд энийг дахнаггүй харжлаа тээ. Сонирхолтой. Зэ тэгээд тав дахь бүлэг рүүгээ сүүлийн бүлэг. Тэгээд сүүлийн бүлэг. Тэгэхээр энүүн дээрээ зохиолч маань ингээд тийм нажин ингээд хит хит ингээд жишээнүүдийг богинохоо ингээд тайлбарлаж өгсөн байгаа тийм. Тэгэхээр тэрнээс нь ингээд сонгоод хамгийн хамгийн сонирхолтой гэсэн жишээнүүдийг битээр сонгож аваа тайлбарлая. Тэгэхээр хамгийн ихний жишээ нь Yale-ийн сургуулийн сэтгэл зүйн профессор Dean Carlin ингээд гаргаж ирсэн санаа юм байл та. Нөгөө сэтгэл зүйн эдийн засгийн шоучлараа нөгөө behavioral economics тийм. Одоо энэ зохиогч номын зохиолчтой адилхан. Мэргэн ямар санаа гаргаж ирсэн бэ гэхээр ингээд тийм commitment хий те ингээд ингээд зориг тавиад тэрвэндээ хүрч чадахгүй бол тийм ингээд the penalty буюу одоо одоо тэрийг юу хийх одоо нөхөөс дэлгэчих юм уу те шийтгэл хүлээх. За шийтгэл хүлээх цаа. Шийтгэл хүлээдэг болгоё гэж байгаа юм байна. За тэгэхээр тэрний үгээр одоо ингэж байгаа юм л да. За хоёлын гэл та тийм. Ингээд хоёлоо турья. 5 кг хасъя тийм. За 5 кг хасхын тулд тийм. Тэхийн тулд ингээд тэгвэл сар болгон битээр 1 кг ингээд хасах хэрэгтэй тийм. А тэгэхээр хин тулд хоёлоо банкнд ингээд мөнгө ингээд чи ингээд өдөр болгон тэр сар болгон $100 тавиад бис $100 тавь тийм. А тэгээд яг жил сар болгоо ингээд тэр битээр яг гээд зоригтой хүрч чадахгүй болов шүү дээ тийм үү. Нөгөө банкнд ингээд хамтдаа хийсэн мөнгө нь зоригтой хүрсэн үнд нь очдог. Тэгэхээр чи хүн ингээд зорилт тавиад тэгээд тэн дээр нь ингээд шийтгэл оруулаад өчхөр хүн чи яг гээд нөгөө мөнгө алдахгүй тулд ингээд амар хичээд юм байл л даа. Тэгэхээр яг тэр концептыг ингээд оруулаад ингээд вебсайтанд оруулаад өчж байгаа. Та бүхэн тэр вебсайтанд нь бас ингээд зочлоод үзэхгүй тий. stick.com гээд 2k Кайо. Тэгэхээр энэ бас ингээд тэр наж гэсэн хугтхууныг л энэ дээр ингээд хэрэгжилчихэж байгаа юм л та тий. Одоо хэрвээ ингээд хүмүүс тамхинаас гарч чадахгүй, архинаас гарч чадахгүй ч юм уу, эсвэл ингээд мөрийн төглөөс гарч чадахгүй ч юм уу тий. Тэгээд буруу зуршилтаа тэрийгээ тэрнээсээ эсвэл ингээд идэхээ багасгах ч юм уу тий. Жин асах тий муу буу зуршилтлаас ингээд гарч чадахгүй бол тий. Тэн дээрээ ингээд тийм шийтгэлийн ингээд тийм шин санааг оруулж ирээд хооронд өсөлт өвчж байгаа юм л та. Нэг шийтгэл шийтгүүлэхгүй тулд тий. Бас ингээд. За тэгэхээр одоо жишээлбэл тамхинаас гарах хүн тийм үү? Энийн болохоор одоо Филиппинд ингээд бас нэлээд амжилттай явсан жишээ юм байл та. Тэр нь яг үхэх хэрэг ингээд хүмүүс ингээд тамхи авах мөнгөөрөө ингээд аж тамхи хөнгөдөрт ингээд авахсан мөнгө ингээд банкнд очиж нэг давсан тийгэд өгд юм байл та. Тэгээд 6 сарын дараа нөгөө хүн чинь ингээд шээсний одоо тест өгөөд тий. Тэгээд одоо биед нь тамхи байна уу гэдэг никотин байна уу гэдэг нь гарч ирд юм байл та. А хэрвээ никотин байж дараа нөгөө хүн тэр 6 сарын дотор тий хэрвээ ингээд тамхинаас гарчдаг уу ингээд өөрийгөө хянаж чадахгүй татцсан байх юм бол тэрний шээс нь гараад тэр банкнд татгалсан тэр 6 сарын турш тамхи авахсан мөнгө шүү дээ. Тэр нь болохоор ингээд банк руу нэвчдэм байл та. Оо ямар амир. Тэгэхээр нөгөө тэр хүн чинь тамхи татах мөнгө л алдчихсан шүү дээ. Тэгэхээр тэр мөнгөө алдахгүй тулд нөгөө хүн чи яадаг вэ хэрэг? Үнэхээр ингээд өөрийгөө тий хянаад тамхинаас тамхиа ингээд цаашлуулаад тий. Тэр 6 сарын дараа тэр шээсний шинжилгээгээр тамхиггүй никотингүү гарна гэж зүтгэв юм байл та. Тэгж чадсанараа ингээд бусад ингээд тамхинаас гаргах тийм аргачлалаас тийм үү хамаагүй өндөр хөвтэй тий гарч ирсэн юм байл та. Тэгээ нугаас алдсан ч гэсэн угаасаа тамиг татсан бол дуусгах. Тэр мөнгө тий бас л дуусгах юм байхгүй яг үнэ. Тэгэхээр угаасаа алдах мөнгөнийхөө төлөө бол олцсон байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ дэр тийм нажийн тэр жижигхэн хугтхууныг гаргаад тэр банкнд мөнгө идэг тий тийм шийтгэлийн санаа гаргаж ирэл асуудлыг шийдэж байгаа юм л та тий. Тэгэхээр энэ бас нэг сонирхолтой нэг хоёр жишээ нэг одоо тэрний үхээр мөрийдө тоглох хүмүүс шүү дээ тийм үү мөрийдө тоглох орцсон хүмүүс ингээд Америк ингээд зарим мужид шүү дээ тэр мөрийдө тоглоомд тоглоомын газар орох ирэхгүй тий тэр тэндээс тэрнийх одоо блэк лист юм уу тий хар листэнд нь орсонд нь тэгээд орох чагсаалтанд нь өөрөө очиж ирэх хэрэгтэй юм байл та тий сайн дураар очиад тий тий тэгэхээр чи нөгөө хүн чинь дахиад орох ирэхгүй болчих шүү дээ тий тэгэхээр сайн дураараа өөрөө тэнд чагсаалтанд орсноороо өөрийнхөө тийм хянах чад одоо хянахаас одоо гардаг хэрэг хүн орё гэсэн чи оруулахгүй нь шүү дээ тий. Тэгэж бас асуудлыг бас шийдэж болох юм байл та. А тэгээд хамгийн сүүлийн нэг жишээ нь болохоор айгүй инээтэй жишээ. Тэрний үхээр тав хүн харсан байж магадгүй л та ингээд аэрпорт ч юм уу тий.
онгоцны буудал ч юм уу эсвэл ингээд олон нийтийн газар ч юм уу ингээд эрэгтэй хүний ингээд нэг шилтүр үү штэ тий шилтүр гэдэг тий шилтүр жовлон тий шилтүр гэдэг тий шилтүр үү штэ одоо нэг тэрүүн дээр ингээд яг ингээд ялааны ингээд зураг зурцсан байт юм л да яг хаашаага он жишээ хийв гэдэг тий тэр ингээд ялааны ингээд зураг зурцсан чинь нэг гадуур ингээд шигэддэг шилнэ одоо шээ спилж буй тий гадуур шийдэг тэр магадлал нь шүү дээ 80% багасч ин гинэ. Монголд 50% юм шүү. Тэр айгүй амархан асуудал шийдэж байхгүй. Тэр ингээ хүмүүс гадуур нь шээгээд шүү дээ. Тэрийг нь тэр асуудлыг зүгээр ингээ нэг ганц ялаа тэр шээлтүрийн голд нь ингээ онилдаг тий онилдаг яг тэр онилдах газар нь ингээ зурччихаар нөө хүн чинь нэг ялаа руу шээгээд байт юм ээ л та. Өөрөө ирэхгүй онил. Өөрөө ирэхгүй онил лөө тий. Тэгээд нөгөө гадуур ингээ шээсэн байдал нь ингээ 80% багасч ин. Тэгэхээр эндээс хойш энэ айгүй амжилттай яваад олон оронд энэ хэрэгжиж байгаа. Тав хүн магадгүй Монголд ч юм уу те эсвэл ийш тийшээ ингээд аялаа хийж явах та те олон орнод гарсан байж магадгүй. Ирэхтэй хүмүүс эсвэл гарсан байж магадгүй. Тийм байна. За ирэхтэй хүмүүс. Оновчлох шаардлага байдаг бах те. Бид нэр бол оновчлох шаардлага байгаана. Ойлгохгүй гэж байна. Ойлгохгүй. Зя. Зя тэгээд амгийн эцэс нь ихтэй энэ номны бас энэ наач гэдэг чинь тийм үү бас ингээд яг зөв юм уу те яг яах ёстой гэж энэ дэр нь бас ингээд хүмүүс наачиг хэрэглэх нь бас буруу ч юм уу те алдаа гаргаж болох юм биш үү гэдэг тийм хардлагууд бас байж болно л доо те тэгэхээр тэрэнд нь бас энэ хүн ингээд хариулж өгсөн байгаа те тэгэхээр ямар ч гэсэн наачиг бол ингээд зөвхөр засгийн газар биш те а бас төрийн байгууллагууд биш а тэгэхээр хувийн компаниуд гэсэн бас ингээд бас ашиглаж болдог те гэхдээ ашиглахтаа бас зөв ашиглах хэрэгтэй. А тэндээс биш ингээд хүмүүсийн ингээд жоохон төлөвчгээрд ингээд барааг нь илүү авчихын гэдэг юм уу. Ингээд буруугаараас ашиглаж болох боломж байгаа зү, тэ. Тэгэхээр тийхгүйгээр хамгийн гол нь тухайн тэр хэрэглэгчтэй бүх сонголтыг нь өхийгээ хажуугаар ингээд тэр хүнд оновчтой сонголтыг нь ингээд залаад өгөх тийм боломжийг нь ингээд хувийн болон оо альпны тийм оо төрийн сектор үү, тийм үү? Бүгдээрээ ингээд хэрэгжүүлэх боломжтой тэрийг нь тийх ёстой юм. Гэж үзэж байгаа юм тий. А тэгээ бас мэдээ чинь нажиг хийж байгаа хүмүүстэй яг юу хийж байгааг мэдчих хэвээр. Яг тэлэр ингээд хүнийг ингээд сонголтыг төлөх чинь гэдэг чинь ингээд яг оновч тэр хүн оновчтой сонголтыг төлөх хэвээр. А тэгээд юмаа мэдгүйгээс ч юм уу буруу сонголт буруу туршилтад явуулснаа ч юм уу тий болоод ингээд буруу сонголтыг ингээд бүх масыг аваад оруулчих болохгүй шүү дээ тий. Тэгэхээр энэ дээрээ хийж байгаа тэр засгийн газрын юм уу компани тэр хийж байгаа зүйлээ бол тий айгуулсаа мэдчих хэвээр. Тэгэж чадсанараа хүмүүсийг илүү оновчтой сонголт руу ингээд оруулж өг. Ёстой тий. А тэрүүн дээр одоо ямар тест байж болох вэ гэхээр ингээд засгийн газрын ямар нэгэн хэрэгжүүлж байгаа бодлого байна тийм үү. Тэгэхээр хэрвээ тэр засгийн газар тэр бодлогоо олон нийтийн өмнө тийм хамгаалж чадах юм бол тий. Тэгэхээр тэр нь зөв сонголт гэсэн үг л дээ. Яг гэх юм бол олон нийт гэдэг чинь болохоор одоо хэрэглэгч тий. Тэр хэрэглэгчд зөвшөөрөөд тэд нэр ингээд засгийн газар зөв юм хийж байна гэж хэлж байгаа бол мэдээж тэр нь ингээд хүмүүст оновчтой хүмүүст ашигтай байна гэсэн үг тийм. Аа тэр тийм одоо тийм тестийг ингээд өнгөрөөд одоо жишээлбэл тэрийг ингээд зөв тавьж чадах юм бол нааж зөв хийж байна гэж бас ойлгож болно гэсэн үг л тийм. Тэгээ бас нэг ингээд сонирхолтой статистикс дурдхад энэ хүний ингээд гаргаж ирсэн ингээд нааж ном бичсэний дараа Америкийн засгийн газар аа тэгээ дээрэс нь та бүхэн санаж байгаа бол нөгөө presence ном дээр тий Эми Коригийн presence гэдэг битэрийн ярьсан тэр нөгөө сэтгэл зүйн ном дээр бас гарч ирдээсэн шүү дээ тий Америк болон Их Британий засгийн газрууд ингээд өөрсдөө nudge unit буюу тий nudge баг нагийн нажийн тим альпын ясны баг гаргаж ирээд тий өөрсдөө гаргаж байгаа тэр бодлогоодыг тий яаж нажийг ашиглаж яаж энэ одоо сэтгэл зүйн шинжилгээ ухааны томохон олтыг ашиглаад арт түмэндээ зөв сонголт руу ингээд түлхэж өгөх үү яаж залж өгөх үү тий тэрийг нь болохоор ингэж альпын ус оруулах хэрэгжүүлээд тэндээсээ бас олон амжилтуудыг авчирч ирсэн тий. Тэгэхээр энийг ч гэсэн өнөөдөр Америк гэлтгүй одоо бусад орны засгийн газрууд хэрэгжилж байна. Тэгэхээр энэ дээр бас Монголын засгийн газар ч юм уу тий. Бас энэ ялангуяа энэ сүүлийн эдийн засгийн шинжилгээ ухаанд тий ингээд шинээр гарч ирж байгаа энэ хүн энийгүүрээ бэр Нобелийн шагналыг хүртэл авлаа шүү дээ тий. Тэгэхээр энийг ингэж зөв оновчтой улс төрийн ч гэдэг тэр арт түмэнд чиглэсэн бодлогоодыг те энийг яаж ингэж хүмүүсийг нэг зөв залаад оновчтой сонголтыг нь хийлгэт те тусалж болохгүй гэж тэгэхээр энийг бас ингэж бодлоготой тусгаж өгөх юм бол бас те бас зөв болтгийм байх
гэт энэ энэ тоо ном бас ингээд концептээр нь тэгээ бас ингээд тод чигээр ингээд тайлбарсан. Тэгээд бас одоо засгийн газар ч юм уу тий хувийн сексэд ажиллаж байгаа хүмүүс илүү одоо амьдралдаа ойрхон юм хий гэж бодож байгаа юм л энэ номгоос аваад уншихад зүгээр бах тий. Яагаад гэвэл бит хоёрын мэдээж подкаст юм цаг хязгаартаа учраас хамгийн одоо тод санагч шинжээр ярьлаа. Энээс гадна цаан зөндөө олон жишээнд бас байсан учраас тий хэрэгжүүлэх юм бол бас аваад өөртөө судлаад үзүүл зүгээр хаа гэж бодож байна. За тэгээд өнөөдрийн подкастэнд ерөөхдөө ингээд 2017 онд эдийн засгийн салбарт Нобелийн шагналаас эдийн засгийн тий бидсэн ном олон нийтэд зориулаад илүү ойлгомжтой байдлаар бичсэн энэ судалгааных нь үр дүнгийн ерөөхдөө ингээд тайлбарлацлаа. Ямар хуу юмар ингээд мань хүн ингээд Нобелийн шагнал авчваа гэдэг сонсогчд маань багч ихсэн багч ихсэн тий захаасан ч ихсэн ингээд ойлгосон байхаа гэж байна. Энэ нь бол ингээд ерөөхдөө одоо сүүлийн үед тий маш эрчтэй хөгжиж байгаа сэтгэл судлалын эдийн засаг behavioral economics гэдэг энэ салбар байгаа. Тэгээ ийм их үсээ судалдаг юм байна шүү гэдэг ингээд сонсогчд маань бас ойлгож авсан байхаа гэж найдаж байна. Тэгээ энэ behavioral economics дээр бидний уншсан баг анхны ном баг шүү тий. Тэгэхээр яалтчгүй ингээд behavioral economics буюу тэр сэтгэл зүйн эдийн засгийн шинжилгээ ухааны хамгийн том одоо номууд нэг л тэгээ яалтчгүй юм л тэ. Тэгээд энэтэй бас холбоотойгоор бол Amos Tversky, Daniel Kahneman-ийн бас нэг Daniel Kahneman-ийн өөрийнх нь бас нэг Thinking Slow and Fast гэдэг бас гоё ном байгаа. Хэрвээ энэ толгойд өөр уншмаар байгаа хүмүүс бага зэрэг эндээс хөндөрнө. Тэгтээ ерөөхдөө маш сонирхолтой номууд аа. Гээд тэгээд бас нэг Dan Ariely-ийн тий бас номууд байдаг. Predictably Irrational буюу яг л бодож байснаар irrational байх гэдэг тийм нэг бодож байгаа шээ тий. Гэхдээ энэ салбарт олон гой сонирхолтой ном байгаа. Тэгээ магадгүй цаашдаа бид нэрч бас энэ сэтгэл зүйн шинжлэх сэтгэл зүйн эдийн засгийн шинжлэх ухааны тий бас сонирхолтой номнуудыг бас уншиж тав хүндээ бас хүргэх баг. За ингээд энэ подкасттай хойлоо. Дуусгая тий. Өндөрлөө тий. Тэгээд дараагийнхан дугаараар уулзлаа. Түр баяр таа. Түр баяр таа.